Зээ, сайн байцгаана уу киночтой. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За ингээд та бүхэндээ өнөөдөр алдарт найруулагч Кристофер Нолны найруулсан Interstellar гэх шинжлэх ухааны уран зөгнөлт адал явдалт киног хүргэх гэж байна. Кино маань нэгэн хөгшин эмэгтэй өгүүлэмжээр эхэлдэг. Миний аав тариачин байсан юм. Гэвч анханасаа биш л дээ. Тэгээд охины жоохон байх үе гарна. Аав нь нисгэгч байх үеэ зүүдэлж байхад охин нь дуудан сэрэн. Таныг нөгөө сүнс байна л гэж бодлоо. Одоо унттаа. Энэ бол киноны гол дүр Купер. Тэр өмнө нь агарын хүчинд ажилладаг байсан хэдич. Одоо бол нэгэн эзгүй зилүүд газар охин Мёрфи болон хүү Томийн хамт Эрдэнэ шиш тарин амьдардаг. Ургац өхөж байлаа. Гамшигын улмаас бид ургацаа шатаах хэрэгтэй болж байв. Бидэнд акра-акраар Эрдэнэ шиш байсан. Гэвч бүхэлдээ тоосон мананд даруулж байв. Манай амьдарч буй дэлхийн гариг экологийн тэнцвэрт байдал алдагдан, цүлжилтэнд хүрч хүн амьдрах аргагүй болж байгаа тухай нэвтрүүлгээр гардаг. Үргэлж маск зөөж, аяг тавга доош нь харуулж тавина. Тэд ерөнхийдөө нилээд шинжлэх ухаанч гэр бүл бололтой. Аа та энийг засаж чадах уу? Чи миний газардуулагчийг яаж хавэ? Би ингээгүй. Та илта. Нөгөө сүнс чинь байсан уу? Миний өрөөний номын тавираас унчихсан юм. Номуу тавираас унаад байна. Сүнс гэж огт байхгүй. Би хайж үзсэн. Сүнс биш. Хий үзэгдэл гэдэг юм. Наадах чинь ямар ч шинжлэх ухааны үндэслэлгүй шүү дээ. Та өөрөө шинжлэх ухаан бол бид мэдэхгүй зүйлийг хүлийн зөвшөөрөх гэж хэлсэн шүү дээ. Шинжлэх ухаан бол бодит фактэд үндэслэн анализ хийж хэрхэн болон яаж гэдгийг ойлгон дүгнэлт хийх явдал шүү дээ. Гэсээр тэд хичээл сургалтад явах болов. Өнөөдөр эцэг ихийн хуралтай байв. Явах замдаа тэдний машин эвдрэн зогсов. Яагаад ээж та хоёр намайг муу зүйлийн нэрээр нэрлсэн юм бэ? Бид тгийгүй шүү дээ. Мёрфигийн хуйлгээд? Мёрфигийн хуйл бол ямар нэгэн тохиолдох муу зүйлсийн талаар биш. Харин юу тохиолдох боломжтой вэ гэдэг талаар шүү дээ. Энэ зүгээр л сонсогдож байна шүү дээ. Тэднийг ярилцаж байхад нэгэн онгоц дээгүүр нисснээр тэд сандралдан хөдлөв. Тэд онгоцыг мөшөгнөө. Энэ нисэх хүчний дрон байж. Энэхүү тэд дроныг хакердж чадав. Тэд сургууль дээр ирснээр Купер хүүхдүүдийнхэн багштай ярилцсан. Хүүгийнхэн хувьд сургуульд ороход хангалтгүй байв. Куперийн хувьд хүүхдүүдэд инженер болох хүсэлтэй боловч багш нар нь дэлхийн уур амьсгалын доротол хоол хүнсний гачигдлаас болоод дээд боловсрал биш. Сурагч нарыг тариачин болгох нь хамаагүй дээр сонголт болохыг тайлбарлана. Мёрфигийн хувьд сургууль дээр нь Америкийн нэгдсэн улсын хүүтэн дайны үед сансарт гарсан талаар ангийнхантайгаа маргалдсан гэж Куперт хэлв. Куперийн гэрт түүний тракторт угсарсан сүлжээнүүдэд асуудал гарснаар тэр гэрлүүгээ буцлаа. Соронзон орон өөрчлөгдсөн тэгээр холбоотой луучинд нь асуудал гарсан байв. Тэрээр юу соронзон орон өөрчилж бүг хайхаар гэрлүүгээ орлоо. Гэтэл дээд өрөнд нь чимээ гарснаар шалгатал номнууд тоостой тавираасаа унсан байлаа. Купер өрөөг тойруулан харж байхдаа зэрэгцэн Мёрфи орж ирв. Би сүнс бидэнтэй моцход ашиглан харилцах гэж оролдож байна гэж бодож байна. Купер луужингийн асуудлыг байшин соронзон орон дээр баригдсан байх гэж таамаглав. Хинч тоосчлтыг бидний хүнс тэжээл нөлөөлж, бидний устгах хэмжээнд хүрнэ гэж төсөөлөөгүй. Куперийнхэн бүгдээрээ бейсболын тэмцээн үзэж байв. Гэтэл тэнгэрт шорон шуургуулах гэж байгаа бололтой. Тэд гэрлүүгээ буцах замдаа маск, шилээ зүүцхэн арай гэж гэртэ харна. Гэтэл Мёрфи өрөөгөө яарангүй. Өрөөндөө орж иртэл нэгэн хачирхалтай код үүссэн байх нь тэрэ. Куперийн хүү охиндоо итгэн энэ хүү хачирхалтай кодыг тайлахар шийдэв. Энэ сүнс биш ээ. Энэ бол таталцлын хүч. Мёрфи авда өглөөний цаг нь оруулж өгөхд. Мёрфи, энэ морц биш ээ. Энэ бол бинари. Бүдүүн нь 1, нарийн нь 0. Энэ бол байршил. Гиснэр Купер кодыг тайлан охинтайгаа хамт байршлыг олохоор хөдлөв. Тэд зорьсон газраа ирснээр төмөр хашааг таслагчаар таслах гэж оролдоход хурц гэрэл туснаар тэд баригдав. Нэгэн робот Куперэс энэхүү газрыг яаж хэрхэн олсон талаар байцаалт тавна. Тэгээд доктор Брэнд гих энэ эрдэмтэн бүсгүй орж ирлээ. Купер охиндоо санаан зовж байсан учраас түүнийг охинтой нь уулзуулдаг. Харин гол асуулт нь та нар яаж энэ газрыг олсон бэ гих асуулт байлаа. Энэ байгууллага нь NASA байжээ. Купер өмнө нь NASA-д ажилддаг байхдаа эрдэмтэн бүсгүй аав болох профессор Брэндтэй ажилддаг байсан юмсанч. Хэдэн жилийн өмнөөс дэлхийн гачигдлалтай холбоотойгоор NASA-г татан буулгасан боловч эргүүлэнтэд энэхүү байгууллагыг нууцаар байгуулж, судалгаа шинжилгээг үргэлжлүүлэн хийсээр ирсэн байж. Ургамлын хөөгдсөн буудаа 7 жилийн өмнө ногоон шош энэ жил одоо зөвхөн Эрдэнэ шишл үлдсэн. Удахгүй Эрдэнэ шиш ч урахаа болно. Бид аргаа олох болноо. Бид үргэлжил олдог. Энэ чинь бидний гэр шүү дээ.
Дэлхийн агаар мандлын 80% нь азот. Бид азотоор амьсгалдаггүй. А хортон шавчуд бол азотоор амьсгалдаг. Бид улмал амьсгалах агааргүй болж байна. Хүмүүс үлсэж өгөхөөсөө өмнө агааргүй дэж үхэн. Танай өхний үеийнхэн дэлхийн хамгийн сүлийн амьд үлдэгсэд байх болно. Тэгвэл таны дэлхийг аврах төлөвлөгөө юу юм бэ? Бид дэлхийг аврах гэгвэ. Бид орхих гэж байна. Энэ олон жилийн туршид насаа шин амьдрах гарг хайхаар хүмүүсийг илгээж байсан байхын. Тэд мөн Куприг өөрсдийн хөлгийг жолоодон шин дэлхийг хайж олоход нь туслахыг хүсдэг. Би тэнд хэр удах вэ? Хэлэхэд хэцүү юм. Хэдэн жил би чинь хүүхэдтэй шүү дээ. Эндээс яваад тэднийг авар. Бид таталцах хүчний гажуудлыг бараг л 50 жилийн өмнөөс илрүүлж эхэлсэн. Маш бага зэргийн саатлыг агаар мандлаас илрүүлсэн. Чамд энэ явдал тохиолдож байсан шүү дээ. Миний ослын тухайд нэсэлгийн системд ямар нэг зүйл гацчихсан. Санчир гаргийн ойролцоо өдний нөх үүссэн байна. Энэ өдний нөх нь 48 жилийн өмнө үүссэн ба төгсгөлд нь өөр нэгэн галакси бий. 10 жилийн өмнө тэд нэгэн багийг 3 өөр байршил руу илгээсэн ба тэдний явсан хөлгөөс дохио ирсээр байгаа тул тэд тэнд унтуулах подонд унтан аврагдхаар хүлээж байгаа аж. Гэсэн хэдий ч тэдэнд бүх 3 багийг аврах нөөц бололцоо байхгүй. Тэд дохиог судлан хамгийн хүн амьдрах боломжтой гаргийг судалж тогтоосон юм байна. Купер гариг оллоо гэхэд хэрхэн дэлхий дээрх тэр бүм хүнийг нүүлгэн шилжүүлэх талаар асуухад эхний төлөвлөгөө бол сансарт нисгэх пуужин барьж сансрын станцууд байгуулах бол дараагийн төлөвлөгөө нь 5000 гаруй үр хөврийг л зөвхөн тээвэрлэх ба арвийг нь өсгөж хүмүүжүүлж үлдсэн хэсгийг нь тэд хариуцах аж. Профессор ихний онол дээр илүү анхааран ажиллаж байгаа хэдий ч харахан шийдвэрлэж амжаагүй байдаг. Бидэнд шинэ гэр ол. Чамаг эргэж ирэх үед би таталцалтай холбоотой асуудлыг шийдвэрлсэн байх болно. Би амлаж байна. Ингээд тэд гэртэ харив. Мөрфи Купертэй ярилцахыг хүсэхгүй байлаа. Мөрфи тэднийг даалгаврт явах гэж байгаад дургүй байв. Би мессежүүдийг тайлсан. Энэ үлд гэсэн утгатай байсан. Үлд гэхэд Купер өхнөө тэрэн цагаа гаргаж өгөн охиндо. Намайг сансарт явах үед миний хувьд цаг хугацаа илүү удаан өнгөрөх болно. Цаг хугацаа бидний хувьд өөр өөр байна гэж үү? Тийм ээ. Намайг эргэж ирэх үед магадгүй бид чад суучвэж магадгүй. Охин үүнийг сонсоод та хизээч ирэхгүй юм байна гэж уурлан уйлсаар дахин автагаа ярьсангүй. Ном дахин унав. Инхүү Купер гэрийнхээ бусад гишүүдтэйгээ салах хэсгийн шин дэлхийг олохоор сансарт гарав. Хөлгөө хиймэл дагуултай амжилттай холблоо. Хиймэл дагуулд орж ирэн удирдлага холбон дэлхийн агаар мандлаас баг багаар эргэлтэн холдно. Тэд санчир гариг руу хүрэхэд дэлхийн хувьд 2 жил өнгөрөхөөр байв. Тийшээ хүрэхийн тулд унтуулагч бодонд орж унтах хэрэгтэй болно. Купер унтуулах бодонд орхоос өмнө гэр бүлийнхэндээ бичлэг илгээдэг. Куперийн гэрт профессор Брэнд ирлээ. Тэрээр Купер илгээсэн мессежийг өгөхөр иржээ. Гэвч Мёрфи уурлан гэрлүүгээ ордог. Купер сансарт нисэх хугацаанд гэр бүлийнхнийхээ илгээсэн бичлэгийг үзэн сун. Гэвч Мөрфи түүнийг явсанд уурласаар байгаа тул түүнтэй холбогдохыг хүсэхгүй байв. Тэд өдний нөхөнд ойртой ирсэн байх ба хөлгийн гишүүн өдний нөхийн онлыг тайлбарлана. Тэр өдний нөх вэ? Наадах чинь зүгээр л окторгуудах бөмбөрцгөл вэ штэ. Юу гэж тээ? Чи энийг зүгээр л нөх вэ гэж бодоё юу? Би чамд яаж ажилгийг нь харуулъя. Тэгэхэр эндээс тэнд хүртэл өдний хэмжээний зай тулна гэж тооцъё. Тэгвэл өдний нөх нь орон цаг бүгд нь нугалдаг тул чи энэ цаг нэвт товчилж чадна гэсэн үг. Ингэхээр 3 хэмжээст орон цай үүсэх ба энэ нь 2 хэмжээс 2 окторгуг холбох хонгил болно гэсэн үг. Энхүүдэд өөрсдийн нарны зам окторгуг орхин өдний нөх рүү орлоо. Хөлөг бүхэлдээ чичрэн орон цай цаг хугацааг тулан амжилттай өдний нөхийг гаталж чадав. Тэдний нөгөө талд гарахад өмнөх багуудын явуулсан дохио мэдээллүүд хөлөгт ирсэн байдаг. Тэд бүгдийг нь шалгахад онцлох зүйл байгаагүй хэдий ч өмнө нь явсан 2 багаас дохио ирсээр байгаа бол нэг багаас нь дохио ирэхгүй байгаа аж. Тус багийн ахлах нь доктор Брэндийн найз залуу ажээ. Доктор Миллерийн байгаа газар руу явах хамгийн боломжтой гэсэн хэдий ч тус гариг нь Гаргантуа буюу хар нүхтэй дэндүү ойр байрлалтай ба ингэснээр тэд тус гаригийн агаар мандалд орох үед хар нүхний татах хүчний нөлөөгөөр цаг хугацааны гажуудалд орох ажээ. Тэдний хувьд цаг хугацаа удаан байх боловч дэлхийн хувьд цаг хугацаа маш хурдан өнгөрөх юм байна. Тухайн гариг дээр өнгөрөөсөн 1 цаг бүр дэлхийн 7 жилдээ тэнцэн. Купер тэнийн таалагдахгүй байлаа. Купер хөлгийг агаар мандалд оруулалгүйгээр нэг гишүүнээ үлдэн бусд нь явж тэр гэргээс шинжлэх дээж аван буцаж ирэх төлөвлөгөө гаргахад бусд нь түүнийг дэмжив. Тэд баг зэрэг сааттай эдэж амжилттай газардаж чадна. Тус гариг нь бүхэлдээ усаар бүрхэгдсэн гариг байлаа. Гаригийн татах хүч дэлхийгээс 130% илүү байв. Тэдний робот хуучин багийн хөлгийн үлдэгдлийг олов. Байдал буруудлаа.
хар нүхний талцлаас үүдэн тэднийг чиглэн хүчтэй давалгаа хийрч байв. Купер хөлгийн гişүүдэд сэрэмжлүүлэн тэднийг хөлөгт суухыг анхааруулхад доктор Брэнд хөлгийн датаг авахын тулд зүрх дэлсэр байв. Купер доктор Брэнд хоёр хөлөгт амжилттай сууж чадсан хэдий ч хөлгийн бусад гişүүн нь давалгаанд цохогдов. Тэдний хөлөг давалгаанд цохиулан тэд тус гариг дээр гацлаа. Цагийн гажуудлаас үүдэн өнөөх багийн гişүүн дэлхийгээс олон жилийн өмнө явсан хэдий ч тус гариг дээр цагийн өмнө ирээдэл хөлгөн сүрсэн байж. Тэгэхэр давалгаа цаг тутамд тус гаригийг тойрдог байна. Купер бидэнд ямар нэгэн арга байхгүй гэж юу? Хар нөхрөө орох юм уу? Хэдэн жилээр ухраах ч юм уу? Цаг хугацааг уртасгаж, багасгаж бол гэвч хизээч ухрааж болохгүй. Робот хөлгийг засварлан тэд дараагийн давалгаа ирэхээс өмнө усан гаригаас нисэн үндсэн хөлөг дээр очив. Тэдний хөлөгт очиход үлдсэн гişүүн нь 23 жил 4 сар 8 өдөр хүлээжээ. Гэвч тэдний хувьд тэр гариг дээр хитгэн цаг болсон шүү дээ. Тэднийг байхгүй хооронд тэрээр хар нүхний талаарх бүхий л онлыг судалж мэдсэн байв. Тэднийг байхгүй хооронд дэлхийгээс тэд мессеж хүлээн авсаар байсан ч буцаагаад илгээж чадахгүй байсан байна. Купер хүүхдүүдийнхээ 23 жилийн туршид явуулсан бүхий л мессежийг үзэн чимиг өхөн ойллаа. Тэгэд бүр аль хэдийн өвөө болсон байв. Хүүхдүүд нь ч мөн тэднийг ирэх өдөрт найдлах тасарсан байлаа. Эцэст нь охин өөрийнхөө төрсөн өдрөөр энэ олон жилийн дараа түүнд мессеж илгээлээ. Би таныг явсан дуурснаасаа болоод огт мессеж илгээдэггүй байлаа. Гэвч өнөөдөр миний төрсөн өдөр. Яагад гэвэл та надад бидний ижил насан дээр очиход та ирнэ гэж хэлсэн шүү дээ. Харин өнөөдөр та намайг өрхөж явах үеийн насан дээр би ирсэн. Хэрвээ та ирвэл одоо үнэхээр тохиромжтой цаг шүү. Мурфи одоо NASA-д профессорын доор ажиллах болжээ. Мурфи профессорын олон жилийн туршид ажиллаж буй таталцлын томьёог алдаатай болохыг ажиглахад профессор дургуутсан охинтойгоо ярилцахаар явв. Куприн хөлөгт үлдсэн хоёр байршилд очих хангалттай түнш үлдээгүй байв. Тиймээс тэд нэгийг нь сонгох хэрэгтэй боллоо. Хоёр гариг хоёулаа л амьдрах боломжтой ба нэг гариг нь илүү дээр дататай бол нөгөө гаригаас нь дохио ирсэн хэвэрэл байгаа юм. Доктор Брэнд найз залуугийнхаа гариг руу явахыг хүсэж байв. Хэдий хоёр гариг хоёулаа боломжтой ч нөгөө гариг нь хар нүхний хажууд байрлалтай учраас илүү хол гариг руу явах нь дээр гэж үзсэн байна. Доктор Брэнд Мурфигийн хувьд болох зүйл болтохорол болно. Купер түүнийг найз залуугаа аврах гэж байна гэж үзсэн. Тэд хоорондоо маргалддаг. Бид санал хураацгаана. Гэвч тэр үүнийг мэдэх ёстой. Тэр үүнтэй хамаагүй шүү дээ. Доктор Брэнд Вольф Эдмундэд хайртай. Тиймээс тэр найз залуугийнхаа гараг руу явах гэж байгаа. Энэ үнэн. Тиймээс л би зүрхээ дагаж байна. Бид хоёр энэхүү талбарт онол дээр олон жил ажилласан. Тиймээс би түүний илгээсэн датанд итгэж байна. Чи шинжлэх ухааны хүн шүү дээ. Түүнийг би олон жилийн туршид хараагүй. Магадгүй тэр бүр өгсөн ч байх. Гэхдээ хайр бол цорын ганц. Цаг хугацаа болон окторгүй хэмжээсийн хязгаарыг ухааруулдаг ганц зүйл шүү дээ. Бид нар үүнд итгэх хэрэгтэй. Хэдий бид ойлгож чадахгүй ч гэсэн. Гэсэн хэдий ч тэд үүнийг сэтгэл хөдлөлөөр хандж байна гэж үзэн хар нүхний дэрэгдэх гараг руу хөдлөв. Дэлхий дээр Том болон Мөрфи хоёр уулзсан хамт хооллоо. Нөхцөл байдал хүнд байлаа. Хөлөг дээр доктор Брэнд түүний хөлгийн түншийг зөвхөн дэлхий рүү буцаад тооцоолон хар нүхний дэрэгдэх гариг руу явсан гэж зэмлэнэ. Тиймээс түүний ирээдүйн хөндөрлөлтнийг аврахын тулд өөрийгөө золиослон нөгөө гариг руу явахыг ч бас шаардна. Профессор Брэнд хөгшөрсөн эцэст би энэ муудчээ. Профессор Мөрхи болон бусад хүмүүст тэднийг эргэж ирнэ гэдг нь хутлаа байсан гэдгийг хэлэн уучлалт гуйдаг. Профессорын зорилго нь зөвхөн шин дэлхий дээр шинэ хөндөрлөлтний өрөөдмийг үлдээх байжээ. Ийхүү профессор нас барав. Мөрфи Авч намглан 50 нас нөгцсөн. Гэхдээ чи түүнийг мэдж байсан биз дээ. Чи биднийг энд агааргүй болж үлсэж өгөх гээд орхисон. Үнэхээр ичгүүртэй юм. Тэд дараагийн гараг дээр ирвээ. Хөлөгт нэвтрэхэд тус гарагаас дохио илгээж байсан доктор Мэн тэнд байв. Тэр тэднийг харан баярлан уйлов. Тус гараг нь маш хөвтөн бөгөөд өдөр 67 цаг үргэлжилдэг аж. Тэд түүнд гараг дээр өнгийн хэсэгт амьсгалах боломжгүй хэдий ч доод хэсэгт нь амьсгалах боломжтой талаар хэлв. Мөрфигийн илгээсэн мессежийг Купер бас үзэн эхний төлөвлөгөө болох дэлхий дээр хүмүүсийг нүүлгэх нь худлаа болохыг мэдв. Үүнийг доктор Брэнд ч мдэггүй байлаа. Доктор маань намайг явхаас ч өмнө томьёоны учрыг олсон. Яагаад ав маань ашиглаагүй юм бэ? Учир нь тэнцэтгэл бодит байдлыг квантууны механиктээ зохиулж чадахгүй байсан юм. Түүнд илүү дата хэрэгтэй. Хар нүхрүү орж харах хэрэгтэй. Байгалийн хууль үүний эсрэг байдаг. Танай аав хөндөрлөлтнийг устгаж алга болгохоос өөр арга олсон нь хоёр дахь төлөвлөгөө болох шинэ хөндөрлөлтөн үүсгэх. Яагаад хүмүүс хэлээгүй юм бэ? Яагаад тэр пуужингуудыг барьсаар байгаа юм бэ? Учир нь өөрсдөө биш. Хөндөрлөлтнийг аврахын тулд хүмүүсийг хамтд нь ажиллаулах хэцүү болохоор тэр шүү дээ. Тэр ийхүү бүх хутлын талаар олж мэдэж авав. Купер гэрлүүгээ явахаар шийднэ. Мөрфи профессорын хариултыг зөв хэдийч хар нүхнээс болоод үлдсэн хэсгийг нь шийдэж чадахгүй байгааг нэгэн хүнтэй ярилцсан. Шорон шуургад орцсноос болоод хүмүүс орон гэрээсээ дайжиж байв. Мөрфи өөрийнх нь сүнс биш хин нэгэн шиг мэдрэгддэг байсныг дурдан ярина. Яг л түнд ямар нэгэн зүйл хэлэх гээд байгаа юм шиг. Тэрээр тэнцэтгэлийн үндсэн хариуг өрөнд нь нуугдж байгаа гэдэгт итгэнэ.
Мөрфи хуучин гэртээ ирэх үед ахыг нь гэр бүл эмчит уушгаа үзүүлж байв. Үүнтэй зэрэгцэн Мөрфи хуучин өрөөндөө ямар нэгэн сэжүүр бодон зогсон. Эмч ахыг нь гэр бүл энд үлдэж болохгүй талаар хэлэхэд ах нь уурлан тэд маргалдана. Энэ үед доктор Ман Куперт Женхийн зорилгоо хэлэн түүн рүү дайрч хавцал руу түлхчихв. Тэрээр Куперийг хөлөгтэй дэлхий рүү буцаахыг хүсэхгүй байгаа бөгөөд хөлгийг дээрэмдэн даалгаврыг дуусгах тухай түүнд хэлв. Тэд ноцолтноо эцэст нь Куперийн дуулгыг хагалчихлаа. Робот өнөөх роботын датаг цуглуулах боломжгүй хэлэн хүний оролцоотой хамгаалал тавигдсан байгааг мэддэг. Ингэснээр бусад хөлгийн гишүүд доктор Мэнни худал хуурмгийг мэднэ. Мөрфи тарийн талбайг шатан ахыхаа анхаарлыг татан гэрийнхнийг нь авч явна. Купер хуцсных нагаар дуусаж байхдаа зэрэгцэн охинтойгоо өнгөрүүлсэн сайхан цагуудаа бодно. Доктор Брэн түн рүү очиж байв. Тэр түн дээр очин түүнийг авснаар тэд хөлөг рүүгээ яран буцацгав. Ингээд л доктор Мэнни датаг роботоос нь хуулахад үлдсэн хөлгийн гишүүд хэлбэрчв. Тэд түнд анхааруулах гэсэн боловч амжилтсангүй. Доктор Мэн том хөлгийг авахар агаар мандал руу зөвлөн. Тэд түүнийг жижиг хөлөгтэйгээ араас нь хөөлөө. Доктор Мэн их хөлөгтэй холбогдох явцтай бүтлгүүтэн онгоцны талыг нь сөнөөчхөв. Тэд агаар төвчгүй хөлгийнхөө үлдсэн хэсгийг нь арай гэж хүрэн тэнцвэржүүлэн хөлөгтөө буцааж орлоо. Хөлгийн эргэлтээс болж тэд гаргантуугийн хар нүхэнд ойртсон байв. Үүний улмаас ямарч төвшгүй болжээ. Купер, надад төлөвлөгөө байна. Гарганту биднийг татах хүчээрээ хүрээрүүгээ татна. Бид завсрын нислэг үлдэн хөдөлгүүрээ асааснаар үлдсэн гариг руу хүрэх боломжтой. Гар аргаар уу? Ийм л төлөвлөгөө байна. Бид хөлгийг хамгийн эцсийн тойрог зам оруулах болно. Цаг хугацааны гажуудлыг яах юм бэ? Бид цаг хугацааны харьцангуй онолд санаа зовх цаг алга байна. Намайг уучлаарай Купер. Тэдний төлөвлөгөө роботыг хар нүх рүү оруулан өөрсдөө сүлийн боломжит гариг руу явах байв. Иймхүү тэд хар нүхний тойрог замд ороход Купер болон роботны хөлгийг хар нүх рүү оруулав. Үүнийг доктор Брэнд мэдсэнгүй Куперийн холбоо тасарлаа. Тэрээр гүн хар нүх рүү хүчтэй татагдан унснаар гэрлийн гэлбан шуурган дөртөн. Түүний хөлөг сүрэхт өгөхөд тэрээр онгоцноосо салан задгай сансрын хар нүхэнд хөвлөө. Энд бүх юм өөрөөч. Тэрээр хар нүхний хэмжээстэд ороод нэг л танил байгааг анзаарв. Хар нүхэнд цаг хугацаа бодит байдлаас бидний мэддгээс өөрөөч. Гэтэл тэр ханыг цохиход охиныхоо номын тавиар дээрх номыг унгав. Тэрээр охиноо дуудан орилсон ч түүнийг сонсохгүй байлаа. Тэрээр хар нүхэнд өөрийнхөө бүхий л амьдралыг харж байв. Тэр хүн явсаар түүнтэй харилцах арга олно. Хуучин өөртөө үлдгэсэн мессежийг үлдээсэн хүн байжээ. Үүнтэй зэрэгцэн Мөрфи байшинда буцан орж өрөөндөө орон номын тавир дээрх кодны учрыг олно. Энэ бүхний эцэст кодуудыг үлдээж байсан хүн Аавн гэдгийг Мөрфи ойлгоно. Роботос дохио ирв. Робот, би хаанахтай тэдний таван хэмжээстэд байна. Тэд биднийг аварсан. Тэд гэж хэн юм бэ? Яагаад бидэнд туслах гээд байгаа юм? Би мэдэхгүй ээ. Гэхдээ тэд бидэнд таван хэмжээстдэх бодит байдал буюу гурван хэмжээст орон зайг ойлгуулахыг хүсэж байна. Үгүй ээ. Наадах чинь бүтэхгүй. Тийм ээ. Бүтэн. Цаг хугацаа энд амархан бит байдлаар оршиж байгааг харсан шүү дээ. Орон зай цаг хугацаанд чи нөлөө үзүүлж болохыг нээсэн. Таталцлын хүчээр мессеж илгээх боломжтой. Чамд квантум дата байгаа юу? Надад байгаа. Тэд биднийг энд авчираагүй юм байна. Бид өөрсдөө авчирсан юм байна. Купер 3 дахь хэмжээсийн таталцлыг өөрчлөн өнгөрсөнд очисон бүх кодуудыг өнгөрсөнд дахин илгээж эхлэв. Купер, хардаа би өөрийгөө энд авчирсан юм байна. Би энд 3 дахь хэмжээсийн ертөнцтэй холбогдохоор ирсэн юм байна. Бид бол гүр. Тэд намайг сонгосон гэж бодсон. Гэвч тэд түүнийг сонгосон юм байна. Дэлхийг аврахаар. Энэ бүхэн нэг охины унтлахын өрөө байжээ. Тэд хязгааргүй цаг хугацаа болон орон зайд холбогдож чадна. Гэхдээ юуч ямар нэгэн зүйлээр холбогдоогүй. Тэд цаг хугацаандах нэг тодорхой газрыг олж чадахгүй. Тэд харилцаж чадахгүй. Тиймээс л би энд байгаа. Би Мөрфид эдгэрийг хэлэх аргыг олох болно. Яаж? Хайр. Яг л доктор Брэнди хэлсэн шиг. Миний Мөрфидтэй холбогдох холбоо бол тоон тодорхойлолтод оршдог. Энэ бол төлхөр. Би датаг цагны 2 дахь зүүний хөдөлгөөнөөр дамжуулах болно. Датаг Морс кодын тувирган надад хилээдэг. Түүний ах нь ирж байгааг анхааруулхад тэр гарч энэ бүгд аав байж тэр биднийг аврах болно. Купер одоо байгаа үеийнхээ охиндоо түүнд үлдээсэн цагаараа тэнцтгэлийг бүрэн болгох хар нүхний квантум датаг дамжуулна. Иймхүү Мөрф тэнцтгэлийг бүтэн шийдвэрлэж чадсанаар баярлан гүйж Эврика гэж хашгирна. Куперийн байгаа хэмжээст баг багаар арилж бид үүнийг бүтээсэн. Одоо юу тохиолдох вэ гэснээр бүх зүйл цагаархад тэр анх өдний нөхрөө орж исэн үеийг харна. Иймхүү тэрээр задгай сансарт хөвж байхад нэгэн хөлөг түүн рүү чиглэн тэр сэрхэд эмлэгт байв. Тэрээр аль хэдийн 124 настай болсон хэдий ч залуугаараа байлаа. Тэр шин дэлхийг харна. Би хаан байна. Куперийн станц. Санчир гаригийн тойрог замд байна. Энэ таны охины нэрээр нэрлэгдсэн. Тэр маш их хөксөрсөн тул өөр станц руу шилжүүлэх боломжгүй байгаа. Тэр таны олдсныг аль хэдийн дуулсан. Таны гэр бүл, таны хүлээж байгаа.
тэд түүнийг харахаар ирсэн. Тэрээр бараг 2 жил шахуу унтлагын подонд унтсан. Эцэст нь тэрээр охинтойгоо уулзлаа. Би байсан Морф. Би чиний өрөөндөх сүнс байсан. Би мэднэ. Хүмүүс надад итгээгүй. Тэд намайг бүгдийг нь хийж байна гэж бодсон. Хин ч надад итгээгүй. Гэвч би таныг ирнэ гэдгийг мэдэж байсан. Яаж? Учир нь аав маань надад амласан шүү дээ. Би энд байна. Үгүй ээ. Ямар ч эцэг өөрийнхөө хүүхдийг өгөхыг харах ёсгүй. Энд миний хүүхдүүд миний төлөө байна. Та явах хэрэгтэй. Хаашаа? Брэнд. Тэр хаа нэгтээ байгаа. Кемп байгуулад ганцаараа өөр нэгэн хачирхалтай окторгойд. Магадгүй тэрээр маш удаан хугацаанд унтаж байгаа бах. Түүний шин нарны гэрэлд. Шин гэртээ. Энхүү түүнийг хайхаар шийдснээр кино маань дуусна. Энэ хүртэл үзсэн эрхэм киночудтай баярлалаа. Манайхан суугаа subscribe дарж дэмжээрэй.